Дэлхийн монголчууд МЖЛ радио 88.3 дэлгэн дээр сөвгөө тааруулж сонсож байгаа эрхэм танд өглөөний мэндийг хүргэе. 7-ны даваагаас басан гаргийн 7 цаг 10 минутаас та бүхэндээ өртөг дэлхийд өнөөдөр нэвтрүүлгийг эхлэх гэж байна. Дэлхийд өнөөдөр нэвтрүүлгийн 3 дугаар студиэс хөтлөгч Аригун, хөтлөгч Цэцэг, найруулагч Баяраа нар хамтран өргөнө. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар зах зээл дээрх хамгийн шуурхай хэлбэр автомашины зээлийн үйлчилгээ болох Simple хамтран ажиллана. За мөн чанар бол аюулгүй байдал гэсэн уриатайгаар Акибоно Наклад хамтран ажиллана. Өглөөний мэндийг хүргэе. Хөлөний мэнцэг сайхан амарсан уу? За сайхан амарлаа. Сайхан амарсан уу? Амар чадав уу? Сайхан амарсан. За яг хоёр нь бол нөгөө цагийн зүрх гарч амжааг байгаа. Тэгээд ямар ч сайхан амарх гэж хичээсэн. За өглөөний минь дэлхий. За аригуу маань ингээд эфирэн жигдэрж байна. За өнөөдөр 8 сарын 20-ны өдөр. Тэгэхээр он гараад 233 дахь өдөр юм байна. За он дуусахад 133 өдөр үлдсэн байна шүү. За ингээд 2024 нилийн талтаа одоо талаасаа хэдэрцээ одоо 3 сар л үлдсэн юм шүү дээ. 24 онд алаад өгнө гэсэн жийлийн дуусчихжээ. Яг үнэ. За 7 цаг 10 минутын байдлаар Улаанбаатар хотод 14 градусын дулаан байна. За тэгвэл үргэлжлүүлээд 5 өдрийн өрсөн цагаагаар мэдээллээс танилцуулъя. За өнөөдөр өдөртөө 24 градус, шөнөдөө 13 градусын дулаан байх нь байна. Лав гарагт өдөртөө 25, шөнөдөө 15 градус бол. Пүрэв гарагт өдөртөө 22, шөнөдөө 14 градус. Баасан гарагт өдөртөө 20 градус, шөнөдөө 10 градус бол. Бям гарагт өдөртөө 22 градус байна. За ангийн мөн дээрэс нь 4-5 дахь өдрүүдэд буюу пүрэв баасан гарагуудад өдөр нь бороо орох нь. За ийм цагаар харагдчихвэн. За сайхан цагаагаар байна. За би их халуун газраас ирлээ. Монголынхаа салхи тун их сонсон байна. Халуун байх ямар ч зүйл юм те. Аа хурж ирээд нэрээ хүүтийн муусан чийстэ гой санагдаад гисэн гэсэн үү? Аа үгүй. Халуун юм уу? Одоо яг ингээ халуунд бол ингээд нөө халуун юм ууж болохгүй ч та халуун цай, халуун кофе бүр урсан юм аа урсаж байгаа юм чинь. Тэгээд Монголд ирэхэр чинь нэлийн сэрүүтэр байна. Сэрүүн газар ингээ халуун кофе уухаар их гоё юм билээ. Тэг их мэдлээ. Аа бас их санцсан байна. За дэлхийд өнөөдөр нэвтрүүлгээр энэ өдөр 8 сарын 20-ны өдөр юу болж исэн бэ? Дэлхийн түүхэнд сонь сайхан хачирхалтай юу болж исэн бэ тухай ярьдаг. Тэгэхээр цэцэг маань ямар сэдв сонгож авсан бэ? За би өнөөдөр дэлхийн шумуулын өдрийг тэмдэглэж байна. Шумуул. Шумуул, муу шумуул гэхгүй юу? Дэлхийн хамгийн аюултай амьтан гэдэг шүү дээ, тэ. Шумуулын өдөр ч одоо ингээд юу шумуулын өдөр байдаг гэдэг чинь шумуулыг эсэргүүцчихэд дээ. Тэрнээс дэмжиж өшөөлгөөд мэдгүй ямар. Харин яаж байгаа бол. За мэдгүй надад бас сонирхолтой. Одоо би бол шумуулын дорд дундоргүй. Би үнэхээр дурггүй, бүр үнэхээр үгүй яддаг нэрээ. Дэлхийн хамгийн аюултай амьтан шүү дээ уулчин тий. Ер нь нөгөө хүмүүсийг хамгийн хөвөл хүрэгдэг ямар амьтад байна гэдэг их салтын нэгдүгээрт шумуул байдаг. Аа харин тий гэс тээ. Тий шумуулыг хүмүүсийг хөвөл хүрэгдэг хэр юусээ санаанд орохгүй байгаас тий. За тэгэхээр энэ өдрийг тэмдэглэдэг шалтгаан бас үүнтэй холбоотой гэж хэлж байна. Анх энэ өдрийг 1897 онд тэмдэглэж эхэлсэн юм байна. 1897. Тэгэхээр чи одоо 127 жил. Тийм байна. 127 жилийн өмнөөс энэ өдрийг тэмдэглэж эхэлсэн гэсэн үг байхгүй юу? За яагаад энэ өдрийг тэмдэглэдэг талаар ярил л да. За. Шумуул хүнээс хүнд хумхаа өвчнийг тараадаг аа. Хүнээс хүнд хумхаа өвчнийг тараадаг. Хумхаа гэдэг чи одоо малари юм уу? Малари гэдэг. Яг үнэ малари яг мөн. За тэгэхээр энэ өвчнийг шумуул тараагаад байгаа юм байна гэдгийг Сэр Рональд Росс гэдэг Британий эмч илрүүлсэн юм байна л да. Аа за. За тэгэд энэ хумхаа өвчний яг шалтгаан нь яг юу юм? За яаж өрчсөн сэргийлэх юм тийм ээ? Тэгэ энийг шумуулны талаар за тэгээ шумуул энэ өвчнийг ингэж тараагаад байна гэдгийг хүмүүст ингэж түгэж мэдлэг яаж олох вэ тий? Мөн дээрэс нь одоо энэ өвчнийг эмчлэхийн тулд ингэж хөрөнгө оруулалт босгох судалгааны ажлыг эхлэх шаардлагатай байгаа байхгүй юу? Тэгэд ийм зорилгоор яг энэ нөгөө нээсэн эрдэмтэн Рональд Росс болон түүний хамтрагч эрдэмтэд энэ өдрийг ах эхлүүлсэн юм байна. Тэгэхээр 127 жилийн өмнөөс тэмдэглэж эхэлсэн гэсэн үг. Аа, шумуулны эсрэг өдөр сануулах гэж тий? Энэ өвчнийг байдаг шүү гэдгийг түвэн дэлгэрүүлэх гэж шумуулыг таниулах гэж гэх юм уу. Гэхдээ яг нөгөө нэг энэ шумуул өнөөдөр бол яг нөгөө шумуулны өдөр гэж байгаа байхгүй юу? Харин 4 сарын 22-нд бас нэг тэмдэглэдэг. Энэ нь болохоор хумхаа өвчний өдрийг тэмдэглэдэг юм лээ. Тустай юм байна тийм. Өнөөдөр бол яг зөвхөн шумуул. Шумуул ярина гэсэн үг тийм. Гэхдээ яг тэмдэглэх болсон шалтгаан нь бол хумхаа өвчнөд холбоотой л да.
За түрүүн аргуу маань малария гэж хэллээ шүү дээ. Энэ нь болохоор мал ария гэдэг юм метал үгнээс гаралтай байна. Мал муу гэсэн үг байх. Ария гэдэг нь агаар гэсэн үг. Мал мал агаар. Мал агаар. Ингээд зөөчих зүгээр байгаас тий. Малария гэдэг шүү дээ. Энэ болохоор муу агаар гэсэн юм метал үгнээс гаралтай. Хамгийн анх бол 1700 онд Волпол гэдэг энэ хүн энэ хүч нь тухайн анх бичиж тэмдэглэж ирсэн юм байна. Одоо өөрөөр хэлбэл энэ малария гэдэг нэр томьёог ашигласан гэсэн үг шүү дээ. За ингээд 1880 онд энэ өвчнийг үүсгэгч паразитик лавран гэдэг энэ хүн хүний цусанд илрүүлж ирсэн юм байна. Малария гэдэг бол миний ойлгож байгаа одоо яг халуун орны өвчин тий. Бидэрт бол баг хамаг баг. Халуун хумха. Үу хамаатай хамаатай хамаатай. Өө бидг юм уу? Хамаатай талаар би бүр яг ярих юм. За. Монголд энэ өвчнөр хүмүүс нас орж ирсэн гэвэл яах вэ? Аа, сонсоогүй мэн. Харин тийм багаас. Бид нэр нь хумхаа өвчний талаар маш бага мэддэм билээ. Тэгээд энэ өдрийг би бүр сайхан дэлгэрүүлж ярих гэж одоо мэдээллийг ирүүлсэн. За харин хумхаагийн яг энэ үүсгэгч паразит буюу шимэгчийг шумуул дамжуулдаг юм байна гэдгийг 1889 онд энэ Рональд Росс гэдэг хүн нээсэн байгаа байхгүй юу? А тэгвүүтээ 6 жилийн дараа буюу 1997 оноос за ер нь энийг олон нийтэд мэдээлэх нь зөв юм байна. Энэ өвчнийг судлахын тулд хөрөнгө оруулалт юу судалгаа хийхэд бол хөрөнгө оруулалт босгоё гэдэг энэ өдрийг гэсэн ачаалсан байна шүү дээ. За тэгэхээр шумуул хизээ үүссэн гэж бодож байна. Аа ёо шумуул гэдэг амьд нь үү? Оо бараг 200 сая жилийн өмнө ч гэсэн байж лээсэн байлгүй дээ. Яг үнэ, яг үнэ. 200 сая жилийн өмнө байсан гэж байгаа. Киноноос үзсэн юм шиг санаж байгаа. Нэг Jurassic Park юу гэрлийн цэцэрлэг төрөл энэ дэр гардаг санагдана. Яг үнэ, яг үнэ. Triassic үед гарч ирсэн гинэ. Тэгээ энийг нь болохоор нөгөө чулуудсан нотлохоо харуулсан юм байна л да. Тэгэхээр шумуул гэдэг амьтан бол хүн төрөлхтөн байтугай бүр яг өлүг гөрвлүүдийн амьдарч ирснаас ч өмнөх цаг хугацаанд амьдарч ирсэн амьтан байгаа байхгүй юу? Амар зөвөн байгаас тийм 200 сая жилийн дотор хувьсаж өөрчлөгдөж өнөөг хүртэл оршин тогтнож ирнэ гэдэг чинь ямар муухай тесвэртэй юм бэ? Амар дохгүй. Энэ бүр маш амжилттай юм амтан байна шүү дээ тий. Ерөөсөн 200 сая жил амьдарсан гэхэр бид нарыг байхаас өмнө байсан магадгүй байсны одоо хүндлэг магадгүй уусан ч бэж магадгүй юм амтан байна. Би ингээд малария өвчин ягаад чумалтай холбогдоод байгаа ингээд дахиад жижигхэн тодруулж хэлгээд бодлоо та. Өөрөөр хэлбэл малария өвчинтэй хүнийг хазан шумуул цус цус бийтэ авчна. Тэгээ буцаад тэр одоо цусдаг дахиад өөр хүнийг хатгахаар тэгэхэр дамжаад байгаа. Цусаар дамжиж байгаа гэж ойлгож байгаа зүг үү? Ийм байдлаар. Дамжуулагч шумуул болж байгаа гэсэн үг байхгүй. За энэ талаар хоёулаа гоё дэлгэрэнгүй ярина тийм ээ. За ингэсэн байна. Комментудаа харж исэн чинь за тэрмүү турк шумуулаас олж бөөн гомдол болоо үздээ би гинэ төгөлдөр. За шууш турк шумуул ээ. Би очингуута. Ган цаа. Нүдэн дээрээ шумуулсан тацуулсан шүү дээ. А тийм нүд. Тэгээ нүд ингээ бүр амар хавдцсан. Ямар ч зураг хөрөөг байхгүй. Тийм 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 саналаа. Ер нь ингээд онгоцны буудлын дээр буусан ч гэсэн ажиглаад гэсэн чи би хамгийн түрүүнд тацуулаадсан байхгүй юу? Харин тийм би гайх намайг ерөөсөө юу ч хацаагүйсэн чинь цэгийг хацчлаа гэдэг энэ тийм. Тийм хацаад тэгээд би одоо сүулдэн юу юм бэл харшил юм болоо гэж бодсон дүгүй. Үгүй шумуул байсан. Тэгээд зөвхөн одоо нүдэн дээр хацхгүй заяа ингээд гар маран дээр хацсан. Тэгээд тэрийг ингээд санамсаргүй байчихаар амар том болоод. Тэгээд хүмүүсийн нөгөө ярьж байгаагаар болохоор турк дэдэг тэр шумуул нут чинь маш том. Тэгээд бүр арслан шумуул гэдэг юм байна шүү дээ. За. Тэгж надад ирсэн. Тэгээд маш хортой юм билээ. Арслан шумуул. Юусүр. Амар зүр дэнэртэй бас надад тэгж хэлсэн. Тэгээд үнэхээр муухай юм билээ. Шумуулд би бүр үнэхээр дургу. За тэгсэн чинь би сая хагасан бүтэн сайн салхин гарлаа. Тэг чи бас миний нөгөө нүдэн дээр шувал хатчих шахахгүй. Амар зү. Ер нь ингээд миний нүдэн дуртай юм хайш юм бүр яг хамгийн эмзэг зэг дээр очиж хатгаад байгаа байхгүй. Тэр өнөрийг мэдэрдэг гэж би сонссон шүү ингээд. Зарим хүмүүсийг шумуул их хаддаг, зарим нь хаддаггүй тий. Тэр өнөрөөс нь болдог гэж ойлгов. Яг яагаад зарим хүмүүс шумуулд маш их хазуулаа, зарим нь яга хазуулдгүй талаар би ингээд судалж үзсэн байхгүй. Түүнээс эрэнгүүтээ. Дээлхүүлээд. Дээлхүүлээд. Шумуулд дээлхүүл гэж хэлсэн шүү. Тий. Бүр ингээд судалж үзсэн шалтгаан гэрлэгч гэж өөр ямар сони юм бэ чи ингээд гомдол гаргат юм уу? Манай байгууллагаас ганцхан чамайг л хазаад байгаа ингээд гэсэн байхгүй юу? Тэгэхээр би яагаад нэрээ намайг л хазаад ингээд судлаад үзсэн чи би нэгдүгээр бүлгийн төстэй. А цусны тэр бүлгийн мэдэрдэг болж тарж байна. Тэр яг шинжлэх ухаанд батлагдсан юм уу? А ингэж лээ. Ер нь бол яаж тий, шумуул маш олон ийм хүчин зүйлээс олж хүмүүсийг хаддсан байна л да. Одоо жишээлбэл хамгийн түгээмэл шалтгаан нь болохоор нүүрс төрөгчийн эсэл буюу бид нар нэг амьсгалахаар ингээд нүүрс төрөгч аюул хялгаруулдаг шээ тий. Энд их татагддаг. За хоёрдугаарт бодисын солилцоо их чухал. Одоо ингээд хит хөлрөөд нь шээ тий. Хөлөрч байгаа хүний шумуул маш их хаддаг. За гуравдугаарт шумуул болохоор хар өнгийн хувцанд бас маш их татагддаг.
хар тийм тод улаан ч юм уу тиймэрхүү ингээ хуцсанд. Тэгээ би ингээ бодсон бохгүй төрөхт очиод миний унтлагын хувцас хар өнгөтэй байхгүй юу? Хар өнгөтэй сарпаа. Тэгээд дээрэс нь би нэгдүгээр бүлгийн цустай гэж үг ингээ бүр дэврэгээ бодсон ч юм. Хамгийн онж болох, онилж болох хүнээр цэцэг маань тодорсон байна. Тэгээд цусны бүлэг ер нь хамааралтай байд юм байна. Шилэн ханаар ерөөхдөө батлагдсан. А гэхдээ энэ хамаарал нь болохоор бүр тиймч бүр давмгай хамаарал биш. Ерөөхдөө маш олон шалтгаан байгаа шүү дээ. Тэдний нэг нь баггүй юу? Тэгээ ер нь бол хүнд чинь дөрвөн бүлгийн цус байгаа шүү дээ, тий. Нэгдүгээр бүлэг, хоёрдугаар бүлэг, гуравдугаар бүлэг, тий. Тэнгүүт нэгдүгээр бүлгийн цуснд шумуул маш их татагддаг гэж байгаа. Нэгдүгээр бүлэг. Зүүн. А чи тэгэхэр нэгдүгээр чинь донор эзтэй тий. Тий. Донор болох юм бол миний цус бүх хүнд таарна л гэсэн. Таарна гэсэн үг тий. А жоохон ховор төрлийн цус л та. Тэгэхээр нэгдүгээр бүлгийн цустай хүмүүс шумууланд их хазуулаад байдаг бол шалтгаан нь энэ байх нэ. За манайхан бас ингэдэг нэг комментер хазуулдаг хэрэг хазуулдаг вэ хазуулдаггүй юу гэдгээс хэлүүлэх сонирхолтой байна. Ер нь бол ялгаалах шиг над санагдаад байт энэ тий. Ялдчгүй зарим хүмүүс илүү хазддаг. Тэгэхээр манай цаг Түркт очиод зөвхөн хазуулж эхэлсэн юм уу эсвэл угаасаал ч юм хазуулдаг. Угаасаал би багасаал маш их хазуулдаг гэсэн. Тэгээ ямар сайн дэ сая зүгээр Монголд ирээл хальт агаарлах төдийд л миний нүднэр хазсаж байгаа байхгүй юу. Шумуулд нэг дэрлэх үлдээ. Үнэхээр дэрлэх үлдээ. Би шумуулд үнэхээр дургу. Аа тэгээд би шалтгааны ойлголоо. Өчигдөр цагийн би сэдвээ сонгоцсон. Ярих сэдв байгаа гэж шумуул гэж яриад байсан. Шумуул цагийн хоёр их онцгой харилцаа. Гоцгой харилцаа. Би биэндээ маш их дургу гэх юм. Шумуул бол цэгийг их дээрлэхт юм байна. Би тэгж ойлголоо. За шумууланд бол үнэхээр дээрлэх үйлч алдаг. За орой шүүн ундж яхаад байж тээ. Нойртой. Тэлхурч гэлэнгүүд очиж цохоод алчлахгүй төрч олж чадахгүй шүү. Тэг шүнжэнгүүд дээрлэх гэж байна. Шумуул дээрлэгдэх болоос их муухай мэдэрч тээ. Сувд ундрах маань ингэж хэлсэн байна. А тий харин. Энд 45-аас дээш халуунд шумуул байхгүй. Өвс сэрүүсэд 24-аас 28 хэм болохоор шумуул гараад ирдэг гинэ. Эсэргээрээ тий одоо яг ингээд хит халуунд бас бийдгүй мөлий. Би эксууд ундрахын комментиг уншижсэн. Сауд Араб гэж ойлгож байгаа. Тэгэд өвөл арай сэрүүс хэрэн шумуул нь гарч ирдэг. Шумуулны дургу зүйлүүд гэдгсэн чинь салхи халуун хоёроор дим. Аа. Салхинд ер нь бол одоо бид нэр анзаараад хахад манай одоо хөдөө салхи малхинд гарахаар ингээд хичнээн нартай байсан гэхдээ жоохон салхитай байх юм шумуул байгаа гэдэг штеп. Тэгэл орой ингээд жоохон нар бууж ирээл, жаргаж ирээл салхи тогтонгууд шумуул ихтэй олчдаг штеп. А тэгэхээр наранд их дургу тий. Наранд дургу салхинд дургу. Яг ингээд нэг юм үүрээр ялангуяа орой нөгөө нар шаргаж явах үед тест оо яг юм намхтай газар шумуул зүгээр ингээд арсан жидэг тий. Тэр бол. Тэгээ бас ийм юм блэ. Шумуулчин дотроо маш олон төрөл зүйл байгаа штэ тий. Ерөөхд 3500 гаруй зүйл шумуул байгаа гэсэн. Тэрнээс 100 шумуулын 500. Тий. Англиын аваад үзэхээр яг зүйлийн тохоор бол 3500 гаруй өөр зүйлийн шумуул байгаа. Эндээс 100 гаруй нь хүнд өвчин халдааж болตก. Ян зүрийн өвчин тээвэрлдэг гэсэн үг штэ тий. Одоо ян зүрийн өвчин үүснэ. Одоо жишээлбэл энэ хумхагийн нь болохоор за энэ дээр би тэмдэглэсэн байгаа. Нэг арай нэг өөр төрлийн анафилс гэдэг төрлийн шумуул. Аа. Яг хумхагийн тий тодорхой шумуул, тодорхой зүйл шумуул гэдэг юм байна тий. Аха. Анафилс төрлийн шумуул нь болохоор зөвхөн энэ хумхаг тээврэл одоо дамжуулдаг гэж байгаа байхгүй юу? За. За тэгсэн чинь зика гэдэг бас нэг муухай бид нэр сонсоол идэг шүү дээ. Зика вирус гэдэг. Тий. Энэ өвчнийг нь айдис гэдэг төрлийн шумуул дамжуулдаг. Тэгэхээр ингээд төрөл зүйлээс хамаарат өөр өөр төрлийн өвчнүүдийг дамжуулдаг байгаад байгаа байхгүй юу? Тэнгүүтээ хизээ идэвхтэй байна гэдгээс хамаарат бас янз бүр юм байна. Одоо жишээлбэл энэ зика, денге гэх мэтчлэн ийм өвчнийг дамжуулдаг айдис төрлийн шумуулууд өдрийн цагаар идэвхтэй байдаг гэж байгаа байхгүй юу? Харин одоо биднэрт яг энэ өнөөдөр ярих гэдэг хумхаа өвчнийг дамжуулаад байдаг анафилис гэдэг энэ шумуул болохоор үүр цайх үдшийн бүрийд илүү идэвхтэй байдаг. Энэ одоо төрлийн шумуулууд Монголд байдаг уу? Байдаг. Энэ миний ойлгож байгаа энэ хумхаа өвчнөд айгүй хүн өвхөт байдаг гэдэг ааштай тийм. Африкт ихэнх нь өвхөт байгаа. Тэгээд Африкт их халдаад байдаг. Халуун орноос тээвэрлэж ирдэг. Тэгээд зөвхөн Африк гэхгүй энэ хумхаа өвчнөр өндөр Ази орнуудад энэ итгэх солонгос орж ирсэн байх. Тийм байх. Энэ солонгос орж ирээд манайхлаа тээвэрлэж орж ирээд байгаа байхгүй. Одоо жишээлбэл манад болсон статистикээс дурдах юм бол ийм байна. Ер нь 2022 онд дэлхийн 85 улс оронд оронд 449 сая хүн энэ өвчнөр өвчлсөн байгаа байхгүй юу? Тэгээд 608 мянган хүн насорсон байгаа. Хумхаагаас болоод шүү дээ. Өөрөөр хэлбэл шумуул дамжуулсаас болсон гэсэн үг. За тэгсэн чинь манай оронд яа гэсэн чинь 2009-оос 2021 оны хооронд хумхаагийн өвчний 17 тохиолдол илэрсэн. Тэгээд 21 он хүртэл энэ 17 тохиоллоос нэг хүн насорсон байгаа байхгүй юу? За тэгсэн чинь 2023 онд болохоор зөвхөн 2023 онд шүү.
22 хүн хумхаа өвчний халдвар автсан тохиолдол нь бүртгэгдээд 2 эрэг насварсан. Монголд. Тийм. Энэ мэдээллийг зооны зөвчин судлалын үндэсний төвийн давхар судлаач зөвлөх зэргийн эмч Отгон Сүрэн гэдэг хүн News CGM-н дээр 2024 оны 4 сард ярилцлага өгсөн байсан. Би энэ ярилцлагаа үзсэн, хавхгүй. Тэгсэн чинь ер нь энэ ярилцлага дээрээ сарсан чинь сүүлийн жилүүдэд жилд дунджаар 1.4-өөс 4 орчим тохиолдол бүртгэгддэг гэсэн гэж энэ манай Монгол улсад байхгүй жад бүртгэгддэг болж эхэлж байгаа. Би тэгж ойлголоо зөв үү? Эсвэл байхгүй байсан юм уу? Ямар ч байсан бүртгэж эхэлсэн нь 2009 юм байна. 2009-өөс 2021 оны оронд 17 тохиолдол илрээд нэг нас урж исэн бол 2023 онд 22 хүн дангаараа энэ халдварыг авсан баг жишээтэй тий. За хоёлаа нэвтрүүлгийн хамтран ажиллагчаа танилцуулаад өгөөч. Яг хөө. За манай нэвтрүүлэгтээ зах зээл дээр хамгийн шуурхай хэлбэр автомашины зээлийн үйлчилгээ симпл хамтран ажиллаж байна. За хэрвээ та машин худалдаж авах гэж байгаа тэгсэн чинь санхүүгийн хүндрэл бэрхшээл гарсан бол анхаарлаа нааш нь хандуулж Jupiter Simple гэдэг аппликейшнийг танилцуулнаа. За энэ аппликейшн болохоор зөвхөн автомашинд ч хамаарахгүй л тэг зүгээр яг сүүлийн үед нэг автомашины зээлийн үйлчилгээг онцолж байгаа. Тэрнээс бүх төрлийн зээлийг гаргадаг ийм аппликейшн байгаа. Simple аппликейшн харилцагчтай автомашины зээлийн үйлчилгээг цаг алдахгүй шуурхай хүргэн, за мөн дээрэс нь хэлбэр ухаалаг аргаар хүргэх зорилготой. За хэлбэр ухаалаг шуурхай гэдэг нь шалтгаан нь юу юм гэдгийгсэн чинь. За таны санхүүгийн нөхцөл болцоонд тааруулсан хүүтэй буюу 2-3% хүүтэй. За нэгдүгээрт, хоёрдугаарт нь дижиталар буюу та заавал бичиг баримт хөөцөлтөө л очоод гарын үсэг зураалт цаас хөөцөлтөж явахгүй гэсэн үг байхгүй юу? Зөвхөн Simple гэдэг аппликейшний гар утсан нэрээ татаж суулгаад надад хэдэн төгрөгийн зээл гарах вэ гэдгийг аппликейшнээр мэдчихнэ. Одоо бид нар ч өмнө надад хэдэн төгрөгийн зээл гарах бол гэж тийш уцалтаа линк гэдэг байсан шүү дээ. Тэгвэл одоо зөвхөн аппликейшнээ ашиглахад л болоо гэсэн үг. Энэ нөгөө хэсэг чинь зээл чих хэрхэ тодорхойлох гэж яриад байгаа. Тэгэд хуучин бол банкар очоод бүгэн бичиг баримт өгөөд нэлээд унтдаг гэсэн бол одоо ерөөсөө гар утсаараа аппликейшнээр өөрөө зээлж хэрэгэ тодорхойлолч байна. Хэдэн дүүрэн зээл авах боломжтой юм гэдгийг бас ирэхгүйгээр салбар дээр очихгүйгээр дижиталар гараад өгч байгаа юм тийм. За дээрэс нь зээлийн хүсэлтийг 2-4 цаг дотор шийдвэрлэдэг гэж байгаа юм байна. Одоо ингээл өмнө зээл за зээл гарах юм шиг байна, бүтгэх юм шиг байна гэл ингээл мөнгөнд хязгаар орж ирэхгүй л хүлээгэлээдэг байсан бол одоо ерөөсөө л 2-4 цаг шийдвэрлээд өгчүн. За мөн харилцагчдын хэрэгцээнд тохирсон зээлийн хэмжээтэй буюу 10-300 сая төгрөг хүртэлх үнийн дүнд зээл олох нь энэ маш чухал одоо. За зарим одоо ингэж яг зээл өгч байгаа аппликейшнууд зээл өгөх дээд хэмжээнд нь жоохон бага байгаа гэдэг тийм. За магадгүй том том асуудал шийдээ, машин том машин авъя гэхээр зээл өгж байгаа зээлийн хэмжээ бага байдаг бол Simple 300 сая төгрөг хөртлөх өгдөг гэдгээр онцлог. За эргэн төлөлт буюу буцаж төлөх хугацаанд бас урт. Энэ 4 жилийн хугацаанд биш 96 ха гэдэг чинь үү? 8 жилийн хугацаанд угааж төлөх боломжтой. Тэр маш тийм уян хатан боломжтой нөхцөлийг санал болгож байна. Одоо богинохон хугацаатай авч хамбал бид нэр сард 1-2 саяар төлнө. За тэгээд цалин ямар үлээ гэл үнэхээр дарамттан орно шүү дээ. Дисэн чи 96 сарын хугацаа гэдэг чинь бол биднэрт маш том боломж олгож байгаа сард 500 мянга ч юм уу тий боломжоор баг хүүтэйгээр төлнө гэсэн үг. Ямар машин авахаас хамаарат тий. За зээлийн эргэн төлөлтөө Simple аппликейшнаар дамжуулж хийх боломжтой. Тэгээд таны цаг, мөнгө, энерги хэмнэх Simple аппликейшнийг гар утсан дээр суулгаж татаарай. За хаяг байршлын үед юм байгаа. Сонгон найрхан дүрэгт бол 22 авто худалдааны зохицуулбарын автокомпт төв дотор. За Баянзүрх дүүрэг бол Таагүрэн авто худалдааны төв дотор Хаанул дүүргийнхэн Ярмын Хорс мотос төв рүү явна. Боёнгол дүүргийнхэн бол Уранган Парк Ривера худалдааны төв рүү зорчихвол Баянзүрх дүүргийнхэн Дүнжингар худалдааны төвийн яг хажууд байгаа Sunrise Office тус тус байрлаж байгаа. За ийм салбаруудтай тий. За утасны дугаар 86 88 12 28 86 18 22 17. За мөн Facebook-оор Simple гэж хайж болно. Simple CGM гэдэг вэбсайт руу хандаарай. Манай нэвтрүүлэгтээ зах зээл дээр хамгийн шуурхай хэлбэр автомашины зээлийн үйлчилгээ Simple хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. Зия дэлхийд өнөөдөр нэвтрүүлэг үргэлжилж байна. Дэлхийд өнөөдрөөр CGM бид хоёр шумуулны талаар ярьж байгаа. За ярих юм их олон байна. Би зүгээр сая ингэдэг мэдээлэл хөргий гэж бодлоо сонирхуулаад BBC-гээс гаргасан мэдээлэл байна. Хүний амьд урддаг амьтад ямар ямар амьтад хүмүүсийн амьд хүрээд байна те жилдээ. Дэлхийд аяар шүү дээ. Зөвхөн онц Монголд ш дэлхийд аяар. Тэгээ ийм жигсаалт гарсан байна. Жигсаалтын 6 дугаард усны өхөр. Жил бүр 500 хүн усны өхөрт одоо алуулд юм байна. Одоо мөрөгчдөг гэсэн үг юм байна. Мөрөгч алдаг янз янзар их бас догшин амт юм шиг л ш дээ. Дээрэс нь ингээд нөө газраа их тийм хамгаалдаг тэр чинь өмчөрхдөг тийм гэсэн. За энэ ялангуяа нөгөө сүулт Колумд очиод бахан усны хүртэжсэн гэдэг байгаа шүү дээ тийм. Хин Пабло Эскобар очиод Колумда тэжсэн чинь нүүдүүлэн зэрлэг болоод үржээд байгаа. Тэгээд нутгийн хэрэгдэл бас хаяа хаяа дайраад байгаа. Тохиолдолд ч гараад байгаа гэж ярьдаг. За, жигсаалтын 5 дугаарт матар.
матар 1000 хүний амьд жил болгон дунджаар хөөрдөг гэсэн байна. За чагсалтын 4-дүгээрт бол ялаа орсон байна. Цэцээ ялаа гэж байна. Цэцээ ялаа гэж байдаг юм байна. За яадаг ялаа юм? Бас энэ яг өвчин одоо бас халдаадаг шумуултад төстэй. Гэтэ ялаа болон шумуулны ялгаа нь шумуулч хүний ингээд нөө цослоо нэвтэрч байгаа болохоор илүү олон төрлийн өвчин халдаж чаддаг юм шиг байна. Цэцээ ялаа бол арай өөр аргаар амьд үрдэг юм шиг. За энийг нь би ихтэй нарийн сан санахгүй болохоор дэлгэрүүлж яриа байлиг. Зарагийн чагсалт руу оръё. Дараагийн чагсалт нохой. Хазчдаг. Нохой хазддаг. За тэгээд бас бүр амар зэрлэгээр бас хүнээс тохиолдоод байдаг. Ялангуяа хүүхдүүдийг те бага насны хүүхдүүдийг бас ийм орсон байна. Тэгээд чагсалтын 2 дугаарт бол хамгийн их хүний амьд ордог амьтан 2 дугаарч амьтан бол мэдээж хэрэг могой. За могой их хазуулдаг мэдээж хэрэг хортой. Тийм учраас 50,000 хүний амьд үрдэг бол жагсаалт нэгдүгээрт шумуул тасархаад эргүүлдэг юм. Одоо могой бол 50,000 хүн жил болгон хүний амьд хүрдэг гэж байгаа бол шумуул ойролцоор сая хүний амьд хүрдэг. Жил болгон сая хүний амьд хүрдэг. За коронавирусаар тэр хугацаанд үдийн хүртэл өгсөн хүмүүс, баттай бүртгэлсэн хүмүүс 7 сая гэж яриад байгаа бол угаасаа жил болгон одоо шумуулнаас бол сая сая хүн хөтдөг байна. Тэгэхээр ингээд ийм одоо хорон гэх юм уу амьтан байж таарат байх тийм. За үргэлжлүүлээд шумуултай холбоотой мэдээлэл өргө. Би ер нь тэгээд ингээд шумуулын дургун болохоор энэ ер нь яг яадаг амт ингээд нэлээд судалж үзье юм аа. За зөвхөн эмгчийн шумуул хазнаа. Зөвхөн эмгчийн. Харин одоо эрэгчийн шумуул нь болохоор мөрөөрөө юм биш тэгээд. Мөрөөрөө. Жимс нь цэцгийн шүүс мүсээр холчд юм байна. Нектар гэж нэрлэдэг шүү дээ. Энэ юу ийм нөгөө модтой газар дээр шумуул их байгаад навч модтой газар их байгаад тийм шүүсээр холчд юм. Ихэнх нь эрэгчийн шумуул. За тэгээд эмгчийн шумуул яг яах гээд байна вэ гэсэн чинь нөгөө өндгөө тижээхийн тулд бидний цусны уургийг ашиглад юм байна л да. Цусыг сороод цусны дотор ч уург агуулдаг шүү дээ. Тэр уургийг боловсруулад өндгөө тижээд юм байна. Амирц юм. Тэнгүүтээ эмгчийн шумуул өдөрт хит хит удаа хүний цусыг сурж болно гэж байгаа байхгүй юу? Тэг хит хит удаа сорсныхаа дараа хит хоног амардаг. Тэр амарч явах хугацаанд уургаа боловсруулж байгаа. Өндгөө одоо тижээх гэж. Үрч одоо байжж эхэлж байгаа хүн нэ, тэ өндгөө. Тийм. Ер нь бол одоо бид нар нэг хоолыг боловсруулдаг шүү дээ, тий. Тэрнтэй адилхан цус сорчоод тэр цус сорсон цусаа боловсруулж ин гэсэн үг байхгүй юу? Тижэл болох юм тулд. За, тэгвүүтээ өндгөө дарахтаа ус ашиглад юм байна. Усан өндгөө дарт юм байна. За. Ихэвчлэн намаг шавартай газар, за эсвэл цэцгийн сав, ус тогтцсон нэг хаягдтал дугуй муугнууд байдаг шүү дээ. Дугууны засраар ингээд нэг дугуй чи хээтэй засраар ингээд усмас ороод тогтцсон тий. Тиймэрхүү зүйлд очиж өндгөө дартаг гинэ. Тэгэхээр ер нь бол шумуулнаас сэргийлэх гэдэг юм бол бас нэг иймэрхүү ойр тойрмонд ийм хаягдтал усмас юу байна тий. Ингээд нэрээ анзаараад тахаар цонхны тавцан дээр ганц нэг юм шумуул усмасанд ингээд юу хаад өгцөн мэдэр шүү дээ. За. Тэр чи өндгөө дарж байгаа гэсэн үг юм байна. Болч гэдэг. Болч. За шумуул болохоор юм байна. Хөгжлийг наваад үзэх юм бол өндөг, авгалтай, хүүхэлдэй, бие гүцэх гэсэн дөрвөн шатыг дамжиж хөгждөг гинэ. Өндөг, авгалтай, хүүхэлдэй, бие гүцэн. Бие гүцэх. За тэгээд яг нөгөө нэг амьдралын мөчлөгн хүрээлэн буй орчин нь яг ямар байна гэдгээс шалтгаалаад хэрвээ таатай орчин байх юм бол 7 хоногоос баггүй хугацаа шаардагдана. Нас бие гүцэхэд бас төрлөөсөө хамаарад хэдэн 7 хоногоос хэдэн сар хүртэл насалдаг юм амт юм байна. Юурын бол насжилтанд сараар л яригддаг дээдлэн гэсэн үг. Бас их богинд байна тий, нэг сар гэдэг чинь. Ийм муу хамт нэг урт амьдруулж яах гээд байгаа юм. Мөх энэ чинь бас л айдлах юм тий шүү дээ. Би энд нөгөө хиний комент байна. Энд чи төгөлтөр өссөн мөх хөөрхий төр шумуулнууд ардаа амьдралтай өр хүүхдүүдтэй юм бэлээ шүү бас. Нэг тийм юу фэйсбүүкээр сүүлээд нэг юу бичлэг яваад байсан тий. Шумуулч гэсэн одоо амьд шүү дээ. Хүнштэй гэж яаж шүү дээ. Тэр чинь чамайг хадчихж байгаа нэг өр хүүхдтэй тижээх гэж хадчихж байна. Гэтэ анхуулгаараа бол энэ яг айлхан тий. Хүмүүс нь шүү дээ тий. Хүнсэндээ бусад амьдтыг алаад хэргэлдэг. Одоо жишээлбэл бид нэр өхрийн мах, хоньны мах, дахианы мах, гахааны мах гэж хэргэлж шүү дээ. Ялгаа байхгүй тий. Тэгсэн чинь юу бол шумуул бол бидний зүгээр ингээд нэг хатгаал цусыг сороод тэгэл амьдэрчж байгаа. А гэхдээ сөрөг тал нь өвчин алдааж байгаа. Ингээд тарахаар бас их сонирм байгаа шээ. Шумуул бол муухай амьтнгүүд бүгд тэр үлэн шүрэл тий. Тэгвэл адилхан л амьтд мөртлөө харах үнцэг их өөр байна. Харин тий. Хүн тэгэхээр өөртөө амир их юм боддог байгаа шээ. Харин тий. Их юм гэх юм одоо гинжи хэлхэний дээр байгаа. Өөртөө хуваа хийчихнэ. Гэхдээ бүхэл амьтд угаасаа хуваа хийчих юм шүү. Кисэн ойлголт төрөх гэдэг. За ингэ ямар философи ялгаа. Хувийн хичээлд нь хэр төвшөнд байна аа. Хэр чадварлаг байна гэдгээс шалтгаална. За цэгийгээс юм асуулт байна. За. Хамгийн их шумуултай Монгол очиж исэн газар хаана вэ? Манай Баянгор аймагт
манай гэрээ хажуу талаар ер нь бол гол урсдаг байхгүй юу? Төвийн гол гэдэг том гол урсдаг. Манайх аймгийнхаа нэлийн захар байдаг. Тэгээд голын хажууд булгатай, огтонтой булга гэж байдаг. Тэгээд орой алган би бага багт орой алган усаа голоос зүдэг байсан. Нэг 12 10% он бариад усанд явдаг. Тэгэл усаа аваад ирэх хооронд л маш их би шумуулсан тазуулдаг. Усанд би өстө явах үнэхээр дург байсан. Яагаад тэгвэл шумуулсан их хазуулдаг гэсэн. Яг үнэн. За тэр одоо тэр хамгийн их шумуултай газар гэж хэлж байна уу? Зүг үү? Тэгж ойлголоо. Тийм. А бусад газруудад болохоор одоо жишээлбэл ингэ нөгөө шумуулсанд их хазуулдаг гэдэг нь мэдчингүүтэй би ингээд цацлага аваа явчихдаг байхгүй юу? Сая Туркэд яагаад гинцэн гэхээр зүгээр би орой очиод үгүй мэд цацлага байсан. Орой очиод унтаж сэрээд маргааш болчихдог. Бид нар шөнө 2 болж яхад дуусан шүү дээ. 2 болж яхад буусан шүү дээ. Тэгэд өрөөнд шумуулна гэж би ерөөсө бодоагүй. Бид нар ч цаахан хонголоогүй шүү дээ. Тэгэд өглөө болоо цацлага мацлаг болъё доо гэсэн чинь аль хэзээний намайг шөнө хатцсан байсан. Тэрнээс биш хүүхэд байхад маш их хазуулдаг байсан. А том болчоод ийш тийш шумуултай газруудаар бол зөндөл явж байсан. Гэтэ цацлага хэрэгжилждэг болохоор харьцангуй гайгүй. Одоо яг тийм энэ газар шумуултай байх гэж санагдахгүй байна. А гэхдээ сэлэнгийн сайхны хөтлийн шумуул амар гэсэн. Харин сураг бол сонсож байсан. Яг ингэ очиж байсан аяга сонир байгаад байхгүй юу? Очиж байснууд нь бас их сонирхолтой байна. Манайхан комментор ус бичээрэй. Монголын хамгийн их шумуултай газар. За ингэж энэ дээр бас харин яг зөв бөөр гэж ярьдаг, хаасайгуу гэж ярьдаг. За сэлэнгийнх нь бол алдартай гэдэг. Гэхдээ бас дуртагдаагүй магадгүй түүн гол илүү ч юм бэл үү ингэ харьцуулж үзмээр байхгүй юу? Надад сонирхолтой. Би 18 онд сайхны хөтөл явсан байхгүй юу? За. Тэгээ шумуулнаас найр гаад бүр ингээд яаж явна гэж бодоод оцсон чинь тэр үед нь би азар яасын салхитай байсан юм уу ямар шумуулгүй үед таарсан тэрэндээ маш их баярлагдав. Тэгээд би тэр сэлэнгийн шумуулыг бол хазуулаагүй учраас амар гэдгийг мэдэхгүй байна. Буурлоо явж үзээгүй зүгээр одоохондоо миний үзсэн жижигхэн газар бол манай голын иргэлэн да. Би сэлэнгэд очиж исэн. Сэлэнгэд 1 жил ажиллаж исэн. Яг ихтэй 90 очи ажиллаж исэн л да. Тэгээд сэлэнгийн бас тэр их шумуулыг бол мэдэрч амжаагүй. Тэр мэдэрсэн хүмүүсээ бол бас баримжаа өгөөл их зүгээр байна. Зүгээр би бол одоо ингээл өөрөхөл хэмжээнд харсан нь болохоор манай энэ Улаастай амд маш их шумуулт байхгүй. Тэг ялангуяа одоо бидний яг амьдрдаг тэр хэсэгт ингээд ерөөс ингээл метр куб бараг 2 кг шумуулдаг. Яа. Ер нь л ингээд арзган чийдэг. Тэгэхээр тэр нас сонирхолтой санагдлаа. За нохон гац зур харааг бол амар гэсэн байна. Тийм байна. Гих мэдчлэн халахгүй л амар гэдэг аа л гэсэн байна. Аха. Халахгүй л нийлүү гэдэг. Яг зөв хамгийн том ингээд яран дундас бол хамгийн их нь халахгүй л гэдэг зарим нөөдх нь сэлэнг гэж яриад байдаг тийм. Тэгээд бас манай найруулагч саналгараа үл яж хийнэ нийлүү гэдэг. Сонирхолтой санагдж байна. За нэгэнт хоёлоо түрүү ярьжсэн яг шумуул байхгүй л одоо бас яах вэ гэдэг талаар ярих хэрэгтэй шүү дээ тийм ээ. Шумуул байхгүй юу болох вэ? Нэрлэж чинь. Ер нь зарим зүйл нь шумуулны зарим зүйл нь за зарим төрөл зүйл нь гэх юм уу тийм. Тоос хүртэгчэд байдаг гинэ. Агуултайн тэгээд бас юугаараа давуу талаа ингэлэр зарим усны амьтдын хоол тэжээл болд юм байна. Тэгэхээр нөгөө нэг хүнс тэжээлийн гинжилхэнд ингэ шингээ явчиж байгаад зарим нь хинэгний одоо агуултайн хинэгний хоол тэжээл болно. А эсвэргээрээ нас бий гүйцэн шумуулнууд тоос хүртэйн. Бид нэр тоос хүртэйгч хамгийн сайн амьтан бол зүгийг ярддаг шүү дээ. Ерөнхийдөө зүгийг гүцгүүч гэсэндээ тодорхой хэмжээгээр тоос хүртэйдэг. Тэгэхээр тоос хүртэйнэ гэдэг чи яаж аа гэхээр бидний нөгөө ургамлын буюу ургамлын олон янз байдал гэж ярьж болно тийм экосистем сэргэлт. Энэ дээр маш их чухал үүрэгтэй оролцдог гэсэн. Энэ дээр бас ингээд тодруулж ингээд ярианы сэдв болгож гаргаж ирмээр нэг сэдв нь Билгейц жишээ нь одоо яг энэ малариа өвчнөд хумхаа өвчнөд тэнцгээд гол гол ажлуудыг санхүүжүүлж байгаа хүн ингэж ярьж байна. Ер нь бол шумуулыг хүмүүс хөвчвөл хүсвэл ямар ч асуудалгүйгээр устгах чинь. Ерөөсө тэр устгах коноп дараал тэр нэг юм арга байгаа. Тэгээд ерөөс устгах боломжтой. Тэгээд устгах уугүй гэдэг тэр одоо нилээх яриа хилцүүлэх болоод байгаа юм шиг үлээ. Сая сая хүн жил болгон өгч байгаа учраас шумуул хийр нь устгачаа. Генетикийн аргаар гэдэг. Харин тэр нэг өргүү болгодог ген нэг хэсэг шумуул тараагаал тэднээс нь тийм өргүү болгодог үрцээр ганц үлдэл шумуул гэж байхгүй болох юм л та. Тэр ерөөсө хэцүү биш юм байна. Ярьж байгаа юм. Харин тийм л эхний үед энэ талаарх судалгаанууд нэлээд явсан аа. Гэхдээ зарим хүмүүс бол угаасаа үүний эсрэг байр суурьтай байгаа. Тий. Яагаад гэвэл энэ чинь гинжин хэлхээнд одоо экосистем гэж чухал гэж үзээд байна шүү дээ. Олон амьтад бас шумуулаар хоолдог байх гэж ойлгодог. Ер нь чухал биш амьтан гэж байхгүй шүү дээ. Тий. Тодорхой хэмжээнд үр гүйцэтгэж байгаа хин нэгний идэж тижил болж байгаа, хин нэгнийг идэж байгаа. За хин нэгнийг магадгүй хитрхийн хүсэж үрчээд авах юм бол тэр өсөлтийг нь дарангуулж байгаа гэдэг ч юм уу тий. Ер нь бол тодорхой хэмжээний үрэгтэй оролцдог. Харин энэ үрэг шумуулны хувьд бол нэгдүгээрт авгалтай нь хоол хүнс олж өгдөг юм байна. Усны организмүүдэд тижээд юм байна. Хоёрдугаарт тоос үртээдэг гэж ойлгож байна тий. За өвчнийхөө тухайд яриа л да. За. За юу санал асуулга орсон байх шүү манайхаа. Манай найруулаг санал асуулга орсон гэж байна. Хаанхын шумуул хамгийн аимшигтэй вэ?
За ховд хамгийн их шумуултай гэсэн мэн тий. Аха. Ховд, сэлэнг, дорнод, хинтий гэсэн дөрвөн аймаг байна. Зия санал өгөр аймагуудаа шумуулаар нүрдүүлээ. За энэ бас нэг хит хитэн комент. Онбог Оюнбот аа ингэсэн байна. Онбог Оюнбот бол шумуул намайг ховор хаддаг. Уг нь би 1-р бүлгийн сустай гэсэн байна. За Баясгалан гэдэг Facebook сонсогч маань Увс аймгийн бүх мөрөн сум амар шумуултай. Сэлэнгийн шаамар гэсэн байна. За сэлэнгийнх нь л их хин ярьсан байна. Ховтын шумуул амар байсан гэсэн. За орч ирээд хаан шумуул маш им заван хацдаг, хортой, ер нь айлын аймгийн шумуулыг маш их үзэн яддаг бичцгээ ингэхгүй юу? Үзнүүд нь тийм. За хинхэн сэлэнгэл гэж би их сонсчихсон. Гэхдээ сонирхолтой байна. За өвчний тухайд гэдэг юм бол хумхаа гэдэг ийм нэг шимэгчээр үүсгэгддэг. Тэгээд цочмог халдвартай өвч юм байна л да. Халдварын их уурхаан болохоор хүн. За тэгээд дамжуулагч нь бол анафилакс гэдэг төрлийн шумуулд тацуулснаар халдвар авдаг. За одоо яаж хацдаг юм бэ гэдгсэн чинь ингэж байна. Зөвхөн им шумуул хацна гэсэн шүү дээ, тийм ээ. За тэгэнгүүт им шумуул ингээд хацчингууд шумуулын шүлстэй хамт цусанд орчд юм байна бид нари. За. Одоо шумуул өвчтөг хүнийг очи хазаа цусын сорлоо шүү дээ. Тэндээс халдвар дамжлаа. Тэгэнгүүт тэр чинь шүлсэн дээр нь ингээд тэр халдвар нь одоо ингээд байгаад тахна шүү дээ. За тэгэнгүүт нь дараагийн эрүүл нэг очиод хазаад цус руу нэвтрлээ. Тэгэхээр тэр шүлсэн дээр нь байж байгаа нэм бактери бидний цус руу ордог гэсэн хүмүүсийн цус руу ордог. За шумуул цус сорохдоо эхлээд шүлсээ шахдаг гинэ. Шүлс нь болохоор цусны бүлэглэлтийг ингээд багасгаад суцыг бүр ингээд тэлчдэм байна. Тэгэхээр ингээд цус сорох үйл явц нь эхэлдэг. Тэгээд цусанд орсон одоо энэ өвч үүсгэж паразитууд байж тээ, илэгний болон цусны улаасд халдварлждаг. За ингээд үржиж очирдаг. Халдвартай хүний шумуул цусыг зорход паразит шумуулын бид дамжиж шүлсний булчирхад нэвтэрдэг гэж байгаа юм. Бүр шүлсний булчирхаар яваад орчдөг. За энэ шумуул одоо дахин нөгөө нэг эрүүл үнийг хазаад ингээд гинжи хэлэх маягаар явахаар бид нэр халдвар өртдөг байх нь байна. Аа. Ийм болтгоо гэсэн үг. Аюултай маа. За манай нэвтрүүлэхдээ чанар бол аюулгүй байдал үрэтэ. Акибано наклаб хамтран ажиллаж байна. Зоршигчийн болон жолоочийн аюулгүй байдлыг хамгаалагч Японд үйлдвэрсэн Акибано накладыг бид тоор танилцуулъя. За Японд үйлдвэрлэгсэн гэдэг нь нэгдүгээрт хамгийн том давуу тал болж байна. Акибано накладны үйлдвэр нь Японы Ямагата хотод байрладаг 95 жилийн туршлагатай Японы номер 1 брэнд. За мөн керамик материалаар хийгдсэн учраас 500-аас 600 цэс хүртэл өндөр халтанд тэсвэртэй барьсалтах чадвар маш өндөр ийм наклад байна. За 3 дугаар бас нэг давуу тал гэдэг юм бол ерөөсө дуу гарахгүй гинэ. Ийм учраас нөгөө нэг плансанд зурагтал үүсгэдэггүй. За гэмтэл учруулахгүй элэгдэл удаан гэдгээрээ бас нэг онцлог давуу талтай байдığım байна. Накладны сонголт бас их чухал. Ер нь бол планза бас идэж явчихдаг. Зарим нь бүр дуусна накладтай явж хаад планза идэцэн хүмүүс бас байгаад байдаг. За керамик накладны нэг чухал нь тосчилт үүсгэдэггүй гэж байгаа. За тэгэхээр ихэнх байдаг накладууд бол асбестос гэдэг юм тоо юм бодисоор хийгддэг. Тэр нь ингээд тодорхой хэмжээний хар тоологны хольцтой. Тэгээд ялангуяа ингээд асбестос накладаар байхаар чанга шигэр хай хай үнэр гараад байдаг. Энэ тосчилт үүсэж байна гэсэн үг. Тэгэхээр керамик наклад бол хольцгүй, асбестосын хольцгүй учраас тортог гарахгүй хүний бие сөрөг нөлөөгүй гэсэн үг. Дээрэс нь энэ байгаль орчин дээлтэй. Асбестос гэдэг чинь карциногийн буюу нөгөө хор тавдар үүсгэж гэж яВДаг шүү дээ. Бас тэгж яВДаг санаж байна. Ер нь хэрэглээнд нэвтрүүлэхээ болсон, үйлдвэрлэхээ болсон. А гэхдээ одоо юм муу чанартай накладнуудад энэ асбестосын хольц бас байдаг гэж сонсч байсан би. За гих мэдчлэн ийм давуу талтай накладыг бид нэр хаанаас солиулах вэ гэдгээр хотын бүх бүсэд хүргэлттэй буюу 7272 1111 гэдэг утсаар залгаал болоо гэсэн үг. За ер нь бол энэ акибоны накладыг таката оруулж ирдэг шүү дээ. Таката япон сэлбэг. За таката бол япон машины бүх төрлийн чанартай сэлбэгийг оруулж ирдэг сэлбэг болгон өөр юм гэсэн ийм сертификаттай гэр чанарын гэрчилгээтэйгээ байдığım хэлээ. Тэгэхээр 7272 1111 гэдэг үсгийг тавцсан нэрээр тэмдэглээд авчих такатагийн хадгалчгүй да. Тэгээ ямар нэг сэлбэг хэрэг болох юм бол бүгднийг хүргээд өгнө гэсэн үг. Тэгэлгүйх нь хотын бүх бүсэд хөргөлттэй байгаа. Тэгэхээр 7272 1111 гэдэг дугаарлууд залгаад хөргүүлж авч болно. Гэхдээ мөн Такада Япон сэлбэгийн салбарууд бас байгаа. Тэгэхээр ийм мартын салбаруудаар 3 салбар одоо Такадагийн салбар байгаа. Тухайлбал хан уулын ийм март, сансрын ийм март, за 10 дугаар хороол байгуул шинээр баригдсан ийм март, Такадагийн сэлбэг байгаас салбар байгаас гадна Тэбет хандуудын замын хүртэл Панасоникт ягаан байранд ин хүү бас нэг салбар нүдэг энэ хүү дөрвөн салбартай байгаа шүү. За баярлалаа нэвтрүүлгийн маань чанар бол аюулгүй байдал акибано наклад.
Такада Японы сэлбэртэй хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. За би цамлаа өгдгий. Нэг сонд нэг дээр нь дарна. За би хаана хат хүү. За би өөхгүй байсан дээр юм аа. Би аль алины үзийг өөхгүй. Тэгэхээр хүмүүсийн саналыг хуваагаад явах уу. За Нямдорж Эрдэнэ чулуун Альфа гэдэг сонсогч ингэсэн байна. Шумуул хоёр хөшөөтэй бөгөөд амьдралынхаа туршид хоёр удаа цус ордгоо. Тиймээс шумуулаар дамжин цусны болон доох халддаггүй гинүү. Аа. Би бас яг энэ асуудлаар сонирхлоо. Хумхаа өвчин халдж байгаа юм чинь доох халдах юм шүү. Доох ч бас илүү аюултай өвчин биз дээ. Тардсан бол үед асуусан чинь доох бол ерөөсөө шумуулаар тартгүй тартгүй юм билээ л дээ. Тэр хумхаа гүйсгэдэг байгаа паразит нь л юуны цуснд орчд юм байна. Аа. Дээрэс нь хумхаа бол паразит тийм үү? Одоо паразит юм нэн гэж ойлгож байгаа зөв. Эсвэл бүр жижиг паразит гэхээр шимэгчл гэсэн үг. Шимэгч орхоолж тараад байна тийм. Тэр нүний бактериасаа том болж тараад байна шүү дээ. Дох бол юу шүү дээ? Одоо бүр жижигэн вирус. Бүр маш жижигэн молекул бараг ийм маш жижигэн юм хэмжээтэй гэж үздэг вирусуд. Алтан солон гадар сүрэн коммуницсэн байна. Тэр жил сэлэнг мөрний хөвөнд ганц сонход гэр бүлэрээ 7 дом 8 болдруу ирж илээ. Амар амар гинэ. Юуны солонгосын шумбал бас зөвөө Монголын ихтэй юу ямаар байна. Задлтуулмаар байна гэж тэр бүлдэр коммуницсэн нь л энэ. За тэгээ ерөөхдөө 3500 орчим зүйл байдаг гэсэн шүү дээ. Тэгээд нэг 100 гаруй хүнд хумхаа өвчнийг халдах чадвартай байд юм байна. Тэгэд дээрэс нь ерөөхдөө нөгөө тодорхой бүс нутагт тархсан 30-40 зүйл нь хумхаагийн үүсгэж бийт паразит байдлаар дамжуулдаг гинэ. За нэг иймэрхүү тоо баримт байна. Тэгэд нэрээ нөгөө манад байд юм уу гэж яриадсан шүү дээ. Ийм мэдээлэлсэн. За манад 4 төрлийн 22 зүйлийг шумуул нийтдээ байсан байгаа гинэ. Манад бол 22 нь. Нийтдээ 4 төрлийн 22 зүйлийн шумуул. Зүйлийн шумуул тийм. Шумуул байгаа гэсэн үг. За тэгсэн чинь хумхаа өвчнийг дамжуулах шумуулууд онон болж туул зэрэг голын сав газар байдаг гэсэн эрдэмтдийн судалгаа байдаг гэж. Өө тэгэхэр чи энэ хавар одоо манай энэ улам гэрч туулын өвөө гэж яг түрүүний энэ нэг юун дээр ярьслахан дээр хэлсэн мөлий. Ааха. Тэгэхэр бас сонирм байгаа. За боломжтой л хэмээр юм. Би бол Монголд энэ хумхаа өвчний талаар хүн нас орж исэн гэж мэдэхгүй. Зүгээр халдварлаж исэн эмгэлэгт байгаа гэж сонсч исэн болохоос биш. Нас орж исэн тохиолыг мэдэхгүй. Тэгэхээр эн чинь 2009-оос 2011 оны хооронд нэг тохиол бүртгэгдсэн нас орсон тий. 23 онд 2 тохиол бүртгэгдсэн гэдэг чинь одоогийн байдлаар 3 хүн бол нас орчаад байгаа гэсэн үг шний өвчний халдварыг аваад. Тэгэд ер нь энэ хумхаа гэдэг өвчнөд дэгдэлтийн үе гэж байдгүй юм байна л да. За ялангуяа халуун орны нутагт бол бараг жилийн 4 өдрөл үргэлж жилж идэг ийм өвч юм байна. Тэгэхээр нэлээд хортой гэж хэлж байна. Я манай юунууд сандас дүнгийн хариу хаана? За гарсан байна. Ингэж ховд гэдэг дээр 10%, сэлэнг дээр 72%, дорнод дээр 14%, хинти 3% гэсэн байна. Тэгэхээр сэлэнг бол яалтчгүй ил давуу тэргүүлж шттээ. Ялтчгүй бүр илгэрх гэж тэргүүлж тасархаа ол сэлэнгийн алдартай юм байна. Аа тийм байна. За за хэдүүлээ өнөөдөр дэлхийд өнөөдөр нэвтрүүлгээрээ шумуулны өдрийн талаар ярьлаа. Хумхаа гэдэг хүчнийг халдаад юм байна гэж ярьлаа. За тэгээ шумуултай танилцлаа. Нэг иймэрхүү амтан байна гэдэг талаар тийм ээ. Энэ түрүүд манай нэвтрүүлэг өндөрлөж байна. Манай нэвтрүүлэгтээ чанар бол аюулгүй байдал Акибоно наклад хамтран ажилласан баярлаа. За мөн зах зээл дээр хамгийн шуурхай хэлбэр авто машины зээлийн үйлчилгээ болох Simple Application бидэнтэй хамтран ажилласан баярлаа. Сонсогч та өргөжлүүлээд 8 цагаас радио мэдээг үлэн амсаасараа 8 цаг 10 минутаас хөтөлөө. Та мэдхүн нэвтрүүлгээрээ эргэж дуулснаа. Баярлалаа гүнэ. Баярлалаа цэцэг.